Hi guys. Бүр дээр хэдэн хоногийн өмнө, за бараг 10, за бараг хэдэн хоног би санахгүй байна. Бичлэг хийгээгүй удаан, ер нь бол бичлэг хийдгээ бүр мартсан байна. Ёстой уучлаарай. Сүүлийн бичлэгээ үзэж жоохон аймар тэнэг санагдлаа. Одоо YouTube миний нөгөө нэг гоё аймар 50 дуусан дуу копидсан юм шиг байна. Би шууд биш копирайт авсан юм шиг шууд дуугүй болгочихсон. Одоо яана даа л, за яг дараа нь одоо өнөөдөр уучлалт хүсье, нэг балиар би тэр үед чинь манайхаа тэр хүмүүс хойно дугаараас би энэлэг хийжсэн. Тэр үед нь би бичлэг хийж чадаагүй байсан. Ёстой уучлаарай. Өнөөдөр хэдүүлээ би гэртээ ирсэн байна. Хэдүүлээ одоо бичлэгээ хийцгээе. За өнөөдөр хэдүүлээ ямар ч тач Grow a Garden тоглоно. Надад Grow нэх гоё санагдаагүй. Blox Fruit нь илүү гоё санагдсан. Одоо 200 200 мянган хүнтэй. Яг хоо жоохон ялгаа байж болно Blox Fruit-ээс. Гэхдээ манайхаа Grow a Garden яг хоо дажгүй л. Гэхдээ надад Blox Fruit гүйцэхгүй санагдсан. Миний хувьд зөө. Та нарын хувьд та заглаа мэглээ гэд. Өөр миний бодол guys. Миний бодол. Тэгээд миний бодлохоор та нар бидний бодол ч гэсэн өөр. Тэгэхээр хүний бодлыг зэмлэж болохгүй гэж. Миний бодол шүү guys. Та нарын бодол дээр би юм яриагүй. Миний бодол. Тэгээд хэдүүлээ ямар тач өдөр Grow a Garden тоглоод бас өөр нэг дахиад нэг тоглоом тоглоно. Тэр хэдүүлээ нэг 20 30 минут бичлэг хийх байх. Угаас тэгнэ гэж магадгүй. Гэхдээ хэдүүлээ би та нарт Grow a Garden-ыг зөвлөгөө өгсөн дээр. За тэгээ би ер нь бол та нараас битгий л энийг аваарай гэж хүсье. Гэж. Энийг хаана халаа би хамгийн хэрэггүй зүйлс хаана халаа одоо би устгана. Тийм хаана халаа? Хаана халаа? Би мартчихээ guys, тоглоогүй жоох удсан чинь. Хаана халаа? Аа тийм энэ тэнд байгаа юм энэ эрдэнэ шиш та нарт ямар ч хэрэг байхгүй шүү. Би яг зүгээр л гоё яригдуулах нэг зүгээр тавьчихъя. Ямар ч хэрэг байхгүй шүү guys. Битгий тавиарай. Яг гоо дөнгөж эхэлж байгаа гаруудаа хүмүүсээ байвал тэгээд над руу чат хийрээ. Би та нарт гоё гоё энийг өгье зэ. Red Fox өгье. Та нар яг гоо giveaway явуулж болно. Яасан ч яг энэ ард Red Box өгье. Fox. Энийг авахыг хүсэж байвал та нар над руу sub би авъя гэж хэлээрэй. Дөнгөж хэр дөнгөж хөгжиж байгаа хүнд би өгөх ёстой. Би нарт Red Fox өгнө. Тэгээд би Owl өгнө. Өөрийнхөө ганц байгаа нэг Owl өгчээ. Guys. Owl энэ хамгийн дажгүй гэж надад орж ирсэн байх. Надад гоё хэрэгж байгаа хэрэгтэй сүртэй. Гэхдээ хэдүүл ямар ч энэ тавьчих. Энэ та нар хамгийн би авъя гэж хэл. Тэгээ та нарт би өөрөө сонгож байгаад гэж. За миний мөнгө ингээ нэг жоохон сугадуу пялгадуу бол өөрөө хөгжсөн, өөрөө нөө нэг YouTuber ч тэр Eternal те Eternal ах, Хүслэг ах, Өнөө ах те аймар гоё ах нөө нэг YouTube намайг нэг тоож харгаж байгаа хүн байхгүй болохоор жоохон муухай л. За жоохон муухай ч яг би нэг өөрөө нэг чанартай бичлэг оруулж чадахгүй. Тэгээ нэг жоохон сэтгэл готрол дээр байна. Гэхдээ хэдүүлээ зүгээр штэ. Жил мөлийн дараа мянган sub хүрээсэн гэж. Ингээ бүр залбирдаг. Гэхдээ хэдүүлээ яах вэ дараа нь? Микрофон авна. Дараа 15 жилийн дараа гэж. За тэр чи яг хэдүүлээ ямар ч энүүгээр явна. Ох, stock. Guys, би сануулсан шүү, тэр corn эрдэнэ шишиг битгий аваарай. Please guys. Тэр өстой хог шүү. Би одоо энийг угаасаа авъя гэж бодож ирсэн. Тэнд юу нэ? Байхгүй, зайл хоёр. Зайл гинэ. Мөн. Өө энэ ямар хэрүүл идэх гарууд вэ? Соёл бол соёлтой боломсон байгаа чи guys. Өөрөө нэг соёл юм шиг. За, хэдүүлээ ямар ч тааш тэгээд блог өдөр удаа уулзаагүй. Гэхдээ би хийнэ. Guys, би тэгээд хэсэг нэг байж байсан. Тэгээ би gravity-гаа солилцсон гэж хэлье. Үнэн л. Би нэг guys, би та нарт нэг зорилгоо хэлье за юу. Blox Fruit дээр эхлээ за юу. Бүх хүчтэй жимсүүдийг яг V skill-ийн transform болгочоод тэгээс суга жимсүүдийг болгочоод би бараг одоо талд нь явж байгаа хаа. Тий. Талд нь явж байгаа болохоор хэдүүлээ. Яа, дараа нь би тэгээд тэр жимс аймар удаан байлгаа за юу. Гэхдээ яах вэ? Одоо би маматайгаа өнөөдрийнх л 300 мас хийлээ. Зов зовж арай нэг юм хийлээ. Оо, хүний гард надад guys Robux авахгүй гэж хат. Нөө нэг надад Age of Frog гэсэн байхгүй. Тэгээд тэрийг хийж хат тэнийг юм шиг сан манай нэг найз тоглож байгаа саанд дараа хийчихсэн. Андаа ман чинь shop-оор ор гэсэн байхгүй. Тэгээд нардаа орсон. Тэгсэн чинь ийшээ ордог байхгүй. Андаа чи нэг юм хийж ирээ битгий хэл буруу юм хийж ирээ гэсэн байхгүй. Өчөө юм шиг тэгснэ энэ чинь Age of Frog ганцхан байсан. Тэгээ миний бүр уур хүрээд яа яа яг хүн цохиж авахдаа тулаад. За, дараа нь дахиад олдох үйл гэдэг надад нэг баян гай хоёрхан л Age of Frog өгсөн. Өөр туслах хүн байгаагүй надад. Өө нэрээ гэснээс та нараар ер нь элдвэ те. Би ер нь элдвэ те пэйж ордоггүй. Үгүй, интернетийн хулгайч гээл хэвээ янз янзын хүмүүс байна штэ guys. Эхлээсээ судлаарай guys. Судлахгүй шууд авчиад хулгайлчих шүү guys. Би хулгайлахгүй тул та нарт анхааруулж худлаа те үнэгүй мөгийн үгүй энэ лаа битгий тэгээрэй guys. Аймар сүртэй сүртэй юм ярих юм бол тэгэл шууд хаячих. Надад бол угаасаа худлаа за юу. Тэгээ зэдлсэн хүн байгаа шүү guys. Тэ байгаа. Маа найз ингэж худлаа. За, андаа чи хаар чи манд нь өгнө гэд 20 мянга 20 мянгаар Dark Blade авсахгүй юу? Тэгснээ дараа нь тэгээд өгөөгүй шүү одоо хүртэл. Одоо дугуй одоо хүртэл. Тэгээд цахим хулгай гээд ийм аймар юм биш үү guys. Тэгээ би нэг сүртэй юм ярьдаг юм. Тэгээ гэхдээ хэдүүлээ яах вэ? Гайгүй юм болчихлоо. Хөө. Гэхдээ guys, Grow Guard Part 2 гээд нэг ядаж нэгдүгүн бич. Тэгвэл шууд оруул хийсэн. Blox Fruit Dead NPC part одоо оруулж магадгүй. За за. Энэ бол миний жижигхэн нэг гэрхэн үү? Тэгээ энэ чинь нэг амьдрал зүүжл байна. Энд мах шарж, энд ногоо хийж байна. Энэ юм бай зугаал юм хараа. Тэгээ нэр guys, баталгаатай биш үү гэж болох юм. За, хатнаах тэр баталгаатай шүү гэж байгаа л худлаа яаж магадгүй хүмүүс. Үгүй би муул гэсэн дээ биш зээ. Зүгээр та нар энэ яадаг эффектээ guys? Та нар дунд энийг мэдж байгаа эффект байна уу? Хөөе guys. Guys, би та нарт нэг баг зааж өгье за юу. Дарж би нөгөө нэг хүслэг те өнөө ахаас бүр түрүүлж мэдсэн ганцаархнаа. Та нарт хэлье гэж бодож байгаа мартсан байлээ. Дарж. Одоо ингэ зүрхтэй болчихж байгаа шүү дээ. Шууд ингэ гараа ав за юу. Тэгээ бол шууд ингэ гараа авахгүй зүрхтэй болчих. Дахиад яангууд зүрхгүй болчих. Guys, энэ үнэн ах хүслэгээс би бүр шууд мэдсэн шүү. Амлая guys нэрээ. Би бүр байж сухдаа энэ анхуд хамгийн анхных нь. Та нарт тэгээ хэлье гэж бодож байлаа. Гэтэ энэ манайха яад эффект юм болоо хэлээд өгөөрэй. Би ийм эффект юусоо харж байгаагүй юм байна. Яасан бро? Яг гэдэг юм. Хараад байгаа юм биш. Цаашаа цаашаа. Ва дөрөв нүдтэй гэж. Дөрөв нүдтэй муу болж. Yes. Нү чи yes ээ. Энэ болов л. Яа fuck. Манайха баг юусаа гарч ирдэггүй. Тэгээ надаар тайван байхгүй хийж яхад ингээл олон юм гоцөөл харал гэж. Sorry гэсэн. Тэгээд үл ямар ч өөр тоглоом тоглоё та нарыг үүдсэн байх гэж бодож байна. Тэр чанартай бичлэг өнөөдөр оруулахаа байжжээ би хийж яхад мангалтаа. За хэдүүлээ хэдүүлээ. Энэ тоглоомыг тоглоод 10 минут болсон байна. Аа тэ. Guys, ингэхгүй бол ингээд дэлхий чадлаа. Дэлхий э апо хоёо байна уу? Байхгүй л. Апо хоёо манай найз тий. Хэдүүлээ за миний тоглолтын хамгийн гоё тоглоомуудын нэг. За ямар ч тааш нэг гоё тоглоом болчих. Аа. Аа, fuck, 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 fuck. Юу хийх вэ? Юугаа дахиад 20 минут хуухаа маж эсвэл 10 минут хуухаа маж юугаа хийх вэ гэдэг шиг. Guys, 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 юу хийж үглээ гэж. Надад нэг ийм гоё тоглоом нээсэн байгаа. Хаана лээ? За та нар чат GPT-г сайн ашиглаарай. Мэргэн чат ерөөсөө хэрэггүй. Чат GPT илүү баталгаатай шүү. За хэдүүлээ ямар ч тааж юу тоглох вэ? А би ийм их тоглоом татсан. Яагаад гэвэл та нар дараагийн дараагийн бичлэгүүдээр ийм тоглоомод би оруулна guys. Эдрийг оруулна. Баталгааны баталгаатай. За нэг та нарыг нэг хөгжих. За solo leveling тоглолч. Угаас хэдүүлээ solo leveling тоглолцдог. За part 1 гш ёо. За дараагийнх дээр part 1 оруулъя. Гэхдээ Гэс би энэ дээр нэг аймар биш, би маш муу байдаг нэг хэдэн нэг суга сэлмүүдээ. Нууцлаарай. Суга аккаунтаар оруулж байгаа. Аймар суга. Ёстой муу оруулсан. Ёстой амин амин. Би нөгөө бараг 2 3 сар тоглоод бараг одоо хаячихаад байгаа. Уйдсан л да энэ тоглоомоос. Үгүй энэ тоглоомоос хүмүүс уйддаг юм аа уйддаг юм аа л гэд манай найзууд хэлээл хэдий. Тэгэхээр би ганцаараа уйдчих байгаа байхгүй. Тэр чи манай найзууд чи угаас тэнэг болохоор гэж. А миний уур хэрэлдээд ёо зөвөө юм шүү. Тэр чи бараг 2 3 сар өмнө хаа. Аа тэр чи яах вэ? Хэдүүлээ. Энэ ордгоо ёо fuck. Э chill хөө. Ямар chill тоглоом бэ? Ямар chill тоглоом бэ? Арай л chill байна. За тоглож сурснараа тэр дээр байгаа өөрийнхөө тоглодог тоглоом. О нэрээ та нарт юм харуулъя. Хэдүүлээ оби тоглоё. Оби тоглол. Нэр манай нэг үзэгч Вонка Star тоглох уу гэлөө. За би юм хэлсэн амлаж яасан дараа Вонка Star-ыг тоглолоо шүү. За ямар ч хүмүүсийн хүсэлтийг ямар ч биелүүлээд явъя гэж бодоод нэг л сайн хүн болоо. Оо fuck. Fake, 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 what the fake. Өө гэхдээ хэдүүлээ. Ямар ч Тэ. За ямар ч хэдүүлээ Honkai Star-ыг дуусгах гээд үзье. Хожигдох юм бол та нар миний өмнөөс хожоорой. Гэхдээ би дахиж тоглох шаардлагатай гэдэг хүн биш. Аа нэг. Би аймар шаардлагатай л та. Гэтэ бичлэг арай л урт болчихно гэж бодоод жоохон айгаад жоохон урт болчихно гэж бодоод байна. 30 минут дахиад хэдүүлэнд 16 минут үлдсэн юм шиг байна. Гэтэ зүгээр ээ. Хэдүүлээ ямар ч галзаргаад дуусъя да. Oh fuck guys. Би ингэж тоглоом болохоор ингэж дандаа хүлээмээр байна. Гэхдээ би энэ чинь нэг асуудалгүй л орчоод идэм юм а guys. Манай гэрийн wifi дажгүй л орчоод идэм юм да. Oh fuck, Honkai Story яаж тоглох юм бэ? Ядарсан тоглоом. Өнөөдөр яацарсан. Өнөөдөр уг нь бол дөрвөн бэрх шууд буулгасан юмсан. Хоёр дахь дээрээ хийморьтой байна гэсэн чинь өнөөдөр хийморь сүлд нь бууцсан юм хаяж. Ямар эдгэт юм бэ гэж. Бүр шаардлагатай. Ямар ядаргаас юм алсан шүү. Тэгэхдээ хэдүүлээ ямар тэгж тэнэгтээд яах вэ? Ор. Буус гэдэг чи автобус. Аа нарта харцаараа над руу нэг чи хардаа би чиний хажууд бол аваргатан панда гэдэг шиг. Панда гэсэн шүү дээ. Э шүү минь guys, ингээд оролдоод үзээрэй. Eco Crashed Games Factory. Энэ бол Blox Fruit Factory юм ааш. Би уралдана шүү. Бэнд. Уралдана шүү. Оо. Оо. Э харцаараа над руу нэг чи хардаа би чиний хажууд бол аваргатан панда. Сарны гэрэл доор болж байна. Сарны гэрэл доор за болио. Сарны гэрэл доор болж байна. За уучлаарай guys. Эм сэтгэл хөдлөлөө дуу дуулах дуртай юм аа. Дараагийн бичлэг дээр хэдүүлээ би заавал дуу оруулна. Маргааш нөгөөдөр юм уу? Маргааш дуу оруулчихъя заяа. Одоо бичлэгээр бөмбөгдөө. Let's go you go game. Hey guys. Did you of course that's why we're all here. This 10-man kid. Өө ман зүгээр шууд ийм болчдөг те. Come on guys, super action and get a better for today's poster pic and these 10 inter popular kids. Одоо sorry guys, би та нарыг нэг сайн орчуулж өгч чадахгүй шүү. Би өөрөө орчуулж уншдээ шүү. Би нэг хүмүүст нэг орчуулад өгдөг юм аа. Lead on and that's 10 crazy kids. Дэжүү өгдөг шүү дээ. Оо ямар ч хэдүүлээ юм уралдъя. Guys, we oh I cannot Mr. Wagga bad let's Оо ямар That's the kids. За манайхан би ямар ч нэг англи хэл сурсан байгаа гэж. Саяхан л сурсан л да. Саяхан гэр бараг 5 6 сарын өмнө сурсан л да. Уралдын homies. Царайлгаар би төрлөө явчих. Аа нака. Вонко. Stop. Хамаагүй байхгүй bro, би ордъё. Би бол зүгээр залуу минь чи хурдаан юм, хурдаан юм, хурдаан юм, залхуур зулгүй хурдаан юм, хурдаан юм, хурдаан юм. Оо ёо гэж ваа гэсэн үг шүү манайхаа. Энийг ядаж бодвол л даа. Уралдъя. Оо Вонко царайта. Ай би яаж зогсоод байгаа юм? Пай би яаж зогсоод байгаа? Hello kids, welcome to my chocolate factory. Hi Mr. Wiley. Okay kids, you are all here because you will get 10 golden ticket. Whoa, is excited. We all are. Let's go in factory then shall we? За эхэлсэн. Аа би нэг кинонд хэлчихсэн юм байна guys. Энэ одоо нэг бүдүүн хүүхэд бүдүүн ч байх. Нэг нэраа хүүхэд түрүүлээд живчдэг штэ. Хамаагүй юм гударч гударч яваад. Аа юу муугайлж. Өө болио би ганцаар үлдэж байгаа юм уу? Аа ба. Чадсан бол гүц. Эдгээр яах юм? Guys яах юм? Би уншсангүй. Өөрөмд анхаараад уншсангүй. Өө. За Ванка юу вэ? Дараа нь яалаа шүү гинэ. За манайхаа бид үдгэрлэг. За collect 10 candy. Let's how many candy you can collect in 1 minute. Got it sound fun. Ready? Set. Go. Ингэж авд юм уу? Өө залах уу, залах уу, миний залах уу гэж. Би ч шууд дээрээс нь гიშгээл авчдаг байхгүй. Зарим тоглоомод тийм байд юм аа. Эднэр чинь тэгээд нэг бэлэр алж. Би тэр гайхаад байд юм аа, энэ жижигхэн залуус. Сонин санагдаад юм аа. Жоохон ийм өршин зүүдэлмээр царайтай. Гэтэ яг вэ жижигхэн илүү хөөрхөн царайтай байсан бол яг гоё л та тий. Guys, яг дууслаа. Яг дууслаа. Come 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 come. Fuck. За бичлэг эхлээд 20 минут болсон байна. 21 минут болсон байна. Үгнэ Бенjamin. За одоо та нар өөрөө уншихгүй юу? Би амдаа харааны уншлагаар уншлаа. It's Bacon King Ban ba Bud awarded. Okay, 10 game must. Let's move on. The next stage. Let's go. Тийм бас. Я би миний зогсолт могсолт тэрвэрсэн. Би нэг мэднэ. Аа одоо нөгөө өө юм сод штэ энэ чинь. Хэн ч унадаггүй ш. Одоо амар доош толгойтой явж. Амар гоё ёо яг цохиулахын тав байна гэсэн. Манай үзэгчээс нь болохоор л би энэ тоглоомыг тоглосон. Өөрийнхөө хүсэлтээр биш. Би яг үзэгчдийн хүсэлтээр тоглоно. Okay, quiz. Yeah, bye. Би уншаад өгмөөр байх юм даа. Та нар сайн орчуулж өгч чадахгүй болохоор нэг жоохон өөрөөс short of course. On course? Not an sure as you. The okay, anyways, we're almost here now. За guys. Дори За энэ бол яг. За доошлоход явдаггүй юм байна. Воо, оо, воо, оо. Воо гэдэг чи ёо гэдэг чинь гоё шүү дээ. Би орчуулж өгмөөр байна. Орчуулж өгье гэхээр Hello Mr. Оо яаж яах юм бас ингэ толгойр гэдэг. Guys хийж өгье гэхээр жоохон залхуу өрөөд байна. Би бас залхуу ихтэй байхгүй та нар намайг мэдэхгүй байх. Одоо оройн 11 цаг болж байна. Одоо би маргааш өглөө гүйнэ. Yes, up down гүйнэ. Би бас жоохон турах гээд л тэгж байгаа л. Гэхдээ би тийм нэрээ биш шүү. Манай дэд бол намайг хэр мэднэ. Гэхдээ та нар sub дарсан хүмүүст маш их баярлалаа. Та нарт бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Энэ ямар окей бат гэл. Йоо за эдгээр ярих юм би дотор уншина. Окей. За. За гинэ. Аа энийг чи хэн ч уншиж чадна л та. Хязгааргүй. Тийм бас дараач. За Bacon King манда. За guys над руу найз хүсэлт явуулаарай. Ахаа би өнөө нам өөрийнхөө Roblox-ыг нэрүүд явуулаарай. Би та нарт гоё гоё юм шүү. Энэ яагаад байгаа skin Okay first. Great to see your follower. Йоо. Яг гол дээр болно. Only that much? That's in me Mr. Wonka? Okay, anyways. Йоо. Дунд ч тэгээ биш юм уу? Next. Mentos, Mentos гоё, Mentos гоё, Mentos гоё, Mentos гоё, Mentos Kit Kat. Trident ямар ч Kit Kat гэж чи хоёр бичээ биз дээ. Wrong. Gosh darn it. This game kinda fun. I know, right? Next button. Wonka. Camber Hershey. Угаасаа Wonka-гийн үйлдвэр Wonka гэж нэрлэчихье. Yes, of course. It's my company. Yes, Mr. Wonka Morales. By way, Mars bigger. Fuck. Миний амь 93 болчлаа. Fuck, fuck, fuck. Next one, trust it's not mandatory for chewing gum. Я байж байгаа би дотор орчуулаад fuck, яг дотор орчуулж байгаа чинь. Окей, ёо, fuck. Аа, за. Яг орчуулж байгаа. Таван. Биш, арай үнэтэй шүү дээ. Арай үнэтэй шүү дээ байна да. Э хүүрээ. Yo fuck. Манайхаан би ийм мэдлэг байхгүй. Дотроо орчуулж байхдаа л хожиг хийжтэй байна. Илүү сайн англи хэл суръя. Яг дотор орчуулжсэн чинь шууд үхчихлээ. Гэс хэдүүлээ энийг дуусгач. Гэс би гэс үхчих үү? Аа. Одоо ямар ч юм дараа орчуулахгүй хожигдчих шүү дээ. Өө зүг бид. Amazing угаасаа Amazing үсттэй. Black юу гэдэг чинь. Oh, I can't. Okay, now. Шоколад. Шоколад. Ой, биш ээ. Chewing gum байсан шүү дээ. What the fuck? Юу ч би? Би юу хийчих вэ? Нөгөө нэг Big Show дээр нөгөө нэг цогтой энэ онохгүй дээ гэснээр пад гэж. That was cool. Тийш дээ. Ой, ой, мой бэнд минь. Ой, ой. 100% болгоно болоод шүү. Э хүрээ. За би үхсэн. Би бол ялагч. 2 номын ханаг. Миний зүүн тал орж ирлээ. Хо хо хо. Хо хо хо. Are you kiss? Би яхаар ганцаар байдیں۔ Let's go, Mr. Wonka. Явцгаая ноён Wonka. Where are you, Mr. Wonka? Миний урд л биш дээ. Хаха, relax, let me turn on things lights. Гэрлээ асаа. Гэрлээ асаа гэнэ. Oh, wow, that's А би эсэхийг мэднэ. Хулган гарч ирдэг үстэй. Э? No. Тийм хулган энэ. Энэ Батны хулган. Энэ дараа ч хулган тэр энэний дараа хулган гарч ирдэг байхаа. Аа. Хулган гарч ирдэг байх. Yes. Хулган ёо, би хулгана гэсэн юм шиг. Хэрэм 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 ээ. Хэрэм билүү? Өө бандгаа. Мартчихжээ би хэрэм билүү? Хэрэм гэ буруу хэлчихлээ. Oh my God, squirrels. What does it mean? And then wanna see if you're worth or yeah not. Яа, бас л энэ Wonka бүтэхгүй шүү дээ. It easy ч шиг. Яах юм? Би уншсангүй. Аа, зүгээр ингээд юм уу? Тест юм уу те? Шалгалт гэсэн үг дэгээс. Мэдээ би л ялна шүү дээ. Би бол маш хурдан зогсож чаддаг. Аймар сүртэй зогсолт. Яа, яг унадаг гэнэ. Йоо. Дахиад амь нөхдөг юм байхгүй юу? Ээ, чи тэгээд ямар хогийн юм бэ, Вонка аа? Бянда. Ээ, ямар муу юм бэ, Вонка? Чи хүүхдүүдийг эсрэгээр алаад байж тээ. Ээ, би ядаж байхад тэнийг юм шиг мангартаад унана. Үхнэ би үгс би аймар. Йоо. Алигаас энийг нь идчих. Ням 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 ням. Let's go now. Finally. Эцэст нь. What hacks? Ой. Хогийн Вонка хайц. Хаа угаас би ч гэсэн хурлаа штэ. That's it. Fuck. Би уурлаа штэ. За. За guys, миний уур хүрсэн болохоор дуусгалаа. За, дараагийн бичлэг дээр би дахин дуусгана. Sorry. За. Bye.